Намаацын тоглогч нарын 2017 кино аян эхэллээ. Би чамд хайртай гэдэг үгийг хамаагүй хэлж болдго юм уу? Анхны хайрын нандин дурсамжаа хөглөж, алдаж боломгүй сэтгэлийн үсээ шивнэ. Хоол аялахаас өмнө анхааруулах зүйл байна. Нэгэд нэг хоёр дугаар бол нэгдмэл болсон. Хоёрт давсан нь ялигүй ихсэн байх. Та бүхэн уучлж үзээрэй. Зүгээр л шүү дээ. Надад бол амттай л байна. Доржээ. Уул шугамандаан энэ модерн намаацын хоолон эрч хүч, элбэрэл хайрыг мэдрүүлнэ шүү дээ. За, Дуламсүрэн минь хоолоо ид. Хүнхэр тайгын хүндэт идэ. Содоорой охины содон зоогийг сонирхож та амтлаарай. Авлаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Өргөө гэрийн хоймор мэт модерн намаацдан өнөр олуулан ирж саатаарай. Мөн Дархан Эрдэнэт сэлэнгийн салбаруудад кино аян үргэлжилж байна.